За өдрийн мэнд үзэгчдээ та бүхэндээ нүрийн яргийн багш Үнэн Жаргал зөвлөгөө өгөхэд бэлэн боллоо. За өнөөдөр бүгдээрээ зохны талаар ярилцъя. За зох бол хамгийн зохны хэсэг бол хамгийн эмзэг, хамгийн амархан үрчлээддэг тийм хэсэг байгаа. Та одоо зөвлөхөд байнгын зохондоо чигшүүлэгч тас түрхчих яах хэрэгтэй, зохны тас түрхчих хэрэгтэй. Ингэснээр бас нэг талаасаа зохио үрчээхээс, үрчлээдхээс, унчхаас бас сэргийлэх боломжтой. За өнөөдрийн тасгал маань нүдний зоо дээд зоохийг дээш нь өргөж өгдөг тийм тасгал байгаа. За нүрний яогт маш олон тасгалууд байдаг. Багшаар заалгаж аль болчны ажиллуулал зөв, за хаанаа чангарахыг мэдрэх ёстой гэх мэтлэнгээр дандаа багшаар заалгаж хийх тасгалууд маш олон байдаг. За энэ зөвлөгөө болонгаар та бүхэн өөрөө бие даач хийх боломжтой энгийн тасгалуудыг зааж өгч байгаа шүү. За одоо бүгдээрээ зөв дээд зөх одоо чангалж өгдөг, унчхаас сэргэлдэг ийм тасгал сурья. За энэ тасгалыг хийхдээ их цун, цих сун, яг урагшаагаа хараад сун, хөмсг хөдлөхгүй, зөвхөн нүднийхээ харцыг хөдөлгөж хийдэг тасгал байгаа. За зүүн дээд болон руу харлаа, доошо харлаа, баруун дээш харлаа, доошо харлаа. За энэ тасгалыг нэг хийхдээ 10 удаа хийнэ. Баруун дээшээ, зүүн доошо, зүүн дээшээ, доошо. Зөвхөн нүднийхээ харцыг хөдөлгөж хийнэ. Хөмсг хөдлөхгүй, дух оролцохгүй. За энэ их энгийн хэрнэ мэдээж өндөр үр дүнтэй юм тасгал байгаа. За энэ тасгалыг та 10 удаагийн давтамжтайгаар өдөрт 3-5 удаа хийгээрэй. За өнөөдрийн зөвлөгөө энэ үрээд өндөрлж байна. Баярлалаа.